Тэр дахиад л гараад ирлээ. Бараг 20 жил болсон ч тэр эргэж ирлээ. Сайн уу, анд минь. Чиний дуртай чихрийг авчирлаа. За боль доо, Лойд, чи тэрнийг мартаж ардаа орхих хэрэгтэй штэ. Мари зүгээр л жаахан охин байсан штэ. Яг болж байна, анд минь. Хичээ, хичээ, хичээгээд бай. Барьсан даа. Хүлээгээрэй. Чи энэ 20 жилийн турш хуурч байсан гэж үү? Бас энэ бүхэн залмих байсан гэж үү дээ? Тийм үү? Тийм ээ. Үнэхээр гайхалтай. Яагаад чи намайг дотор ир гэж болохгүй гэж? Тэгээд би цовдолгчаар бургуугаа авахуулчихна. Энийг хийхэд цовдлогч хэрэггүй. Гэхдээ чи ингэхгүй гэж. Чиний тохижуулсан байр таалагдж байна. Энэ чинь хэн бэ? Тэр бол бөгсний нүх. Би олсон юм аа. Яагаад бөгсний нүх гэж нэрлэсэн юм бэ? Ийм л учраас. Сайхан нэр байна. Яг зохиж. Фрейда Фелчерээс ирсэн захиа. Харри, би жирэмсэн, над руу залга. Энэ юу гэсэн утгатай гэж бодож байна, Харри? Лойд, би аав болно. Шуудангийн тамгыг хараач. 1991 он. Би охинтой байсан юм аа. Би тэрнийг өргүүлчихсэн. Хэрвээ бид араас нь мөшгөвөл яах вэ? Чи миний охиныг шохооргоод байна уу? Миний зөв биз? Яасан гэнэ? Тийм үү? Соёотой бодол. Би энэнд маш их дуртай. Тэрнийг олох гэж маш их бэрхшээл туулсныг чинь ойлгох болно. Тэр нь залгаадах. Дуудаж байна. Чи хэн ч байсан бид маш чухал юмны талаар ярьж байна. Ойлгосон уу? Би аав чинь байна. Юу? Залуусаа, энэ тийм ч тохиромжтой цаг биш ч гэлээ, би зайлшгүй ярих хэрэгтэй байна. Тайлгаа аав минь байна. Охин маань намайг хүлээж бай гэнэ. Майки. За, эмээ. Надад очир эрдэнийн чулуу байгаа. Майки сонсч байна. Тэр миний доор байгаа. Та тэднийг цасаг хяруулын дотор нуусан юм уу? Гэдэснээс жаахан дээгүүр байгаа. Энд очир эрдэнийн чулуу алга аа. Чи миний ач хүү биш байна. Харри, эмээ намайг таньчихлаа. Би гараа авч чадахгүй байна. Чи наадахаа хувийн жагсаалтнаас хасвал таарна.